1 минутанд түлхүүр хийдэг машин гинэ. Түрүү нь би бас нэг үзүүлжсэн тий. За ингээд түлхүүрээ шүдийн дээш нь харуулад хийгнэ. За энэ хийчих ингээд дээш нь харуулад. За тэгээд за одоо хэлбэр галбирыг авчина гинэ, скан чинь гинэ. Those keys are not good, so it will not come with any key. Select your new keys. За эднээс аль алигээр нь хэлэхгүй. За та нарт үзүүлэх гэж хэлж байгаа юм чи би юу яа. За энийг дарчи. Энийг яг 397 гэж байна. За одоо энийг хийгээд дарчи. За одоо ингээд энэ дотор нь ингээд нөгөө миний хийсэн загварын түлхүүрийн дотор сонгогдох юм байна л да. Please collect your new key when done. За одоо тэгээд за тэгээд дуустлаа нуутанд хийгээд аваарай л гэж хэлээд байна да. За энэ дотроос нөгөө миний сонгосон түлхүүрийг одоо яаж авах юм харъя. Яаж авах юм бэ та? Тэгээ ийм машинтай бодвол тэгээд их амар байна шүү дээ. Энэ түлхүүрүүд нь номертой юм байна энэ. 20 хэд хэд энэ тэгээд яасан бэ түлхүүр авцсан уу? Надад яаж авч байгааг нь харагдахгүй юм тий. Аа авцсан бүр энд хараа чимгцэн явж штэ юм. Тэр түлхүүрээ чимгчихсэн юм тэр доор харагдаж байна тий. Тасалсан тэгжээ сайн чадахгүй нэ. Энэ иш нь харагдаж штэ тэр нь. За одоо ингээ хавчиж аваад шүдийг хийх юм байна л та. За тэгээд энэ уутнаас аваад тэгээд юу гаргасан шүү дээ. За нөгөөх чинь энэ доор Don't fly off without юмнууд your ирлээ. key. Please remove Энэ your байна. key and press save with our Түлхүүр accuracy ав гэнэ. guarantee. За тэр байна. Түлхүүр авчлаа. Ийм. Өө эндээс түлхүүр ав гэдээ бүр хонх дуурайд шүү дээ. За за. За ингээд одоо энэ уутанд нь хийгээл тэгэл болчт юм байна. За энэ машины өндөр бол хүнээс надаас бол жоохон өндөр, би чинь одоо метр арай 70 хүрдгүү маа нэг тэр орчим. Тийм машин байдаг юм байна. За ийм машинтай болчихвол тэгээд ерөөсөө жаргачих юм байна л даа.